За, Төв аймгийн Эрдэнэ сум Уйду компани Дархан 172 сорт Супер Элит өнөөдөр 2026 оны 8 дугаар сарын 6-ны өдөр. За, манай энэ Супер Элит сорт бол нэг иймэрхүү ургасан байна. За, 1 2 3 4 5 6 7 8 8 үе сурцсан, одоо цэцэрлэгийн сүүл шатандаа явна. За, мөдхөн зутгаж эхлэх байх. За, энэ ийм сорт байна. За, ерөнхийдөө өндөр дүү сорт. Одоо өнөөдрийн байдлаар бол манай өндөр бол нэг газраас нэг иймэрхүү байна. За, одоо та бүхэнд харуулъя. Ерөнхий өндөр бол нэг 110 орчим сантиметр. За, өндөр бол байна, 120 тойч байна. 110 таач байна. За, иймэрхүү сорт. За, та бүхэн хэрвээ манай Дархны хүрээлэнгийн гаргасан 172 сортыг сонирхвол бас элитүр манахаас авч болно. За, ерөнхийдөө бол өвчин туг навч ер нь өвчлөөгүй ийм байна. За, дунджаар толгой бол ийм чэн цэцэглэлтийн сүүл шатанд тавьж байна. За, энийг 5 сарын 25 6-наар тарьсан ийм сорт байна.